Хүмүүдээ, Монгол Улсын Засгийн газраас 2022 оны 3 дугаар сарын 4-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцгэсэх асуудлыг нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 10 дугаар сарын 10-ний өдрийн хурлаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын их хурлын 2021 оны 1-р сарын 22-ний өдрийн 12-р тогтоолоор батлсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлд батлан хамгаалах чиглэлээр цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар тусгагдж, эмэгтэй цэргийн алба хаагчийн жирэмсний болон хүүхэд гарах чөлөөтэй байх үеийн хугацааг алба хаасан хугацаанд оруулан тооцох, цэргийн тэтгэвэр тогтоологсон иргэн нас барсан тохиолдолд түүний ар гэрт оршуулгын толготой холбоотой болон цэргийн албыг 10-аас доошгүй жил хаасан цэргийн албан хаагч оронтой зохион байгуулалтын өөрчлөлт биеийн эрүүл мэндээр түншлэн цэргийн алба хаах нас өдөрч ажлаас чөлөөлөгдвөл түүнд 18 сарын цалин хөлстөд тэнцэх хэмжээний тэтгэмжийг нэг удаа олгохоор хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар нийгэм эдийн засаг хууль зүйн сөрөг үр дагавар үүсэхгүй бөгөөд улсын төс бос нэмэлт гарахгүй гэж хууль санаачлагч үздсэн бөгөөд хуулийн төслийг ди парламент цэгийн захим сайтад байршуулж олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн эм оюуныг эмэгтэй цэргийн албан хаагчийн жирэмсний болон хүүхэд гарах чөлөөний хугацааны төсвийг хуулийн төсөлд хэрхэн тусгасан талаар улсын хурлын гишүүн цай сандаг очор эмэгтэй цэргийн албан хаагчийн жирэмсэн болон хүүхэд гарах чөлөөтэй байх үеийн нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөлтийг одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд хэрхэн зохицуулж ирсэн, тэдгээр үсгийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар төсөл тусгагдсан цэргийн албыг 10-аас доошгүй жил хаасан цэргийн албан хаагч оронтой зохион байгуулалтын өөрчлөлт биеийн эрүүл мэндээр түншлэн цэргийн алба хаах нас өдөрч ажлаас чөлөөлөгдвөл түүнд 18 сарын цалин хөлстөд тэнцэх хэмжээний тэтгэмжийг нэг удаа олгох заалтын хүрээнд жилд хэдэн хүн хамрагдаж хэдэн төгрөгний төсөв зарцуулагдах талаар өмнө нь олгож ирсэн цэргийн цолны зөрүүг хөдөлмөрийн улсын доод хэмжээгээр бодох заалт нь эргэцүү орчныг дордуулах хэсэг талаар улсын хурлын гишүүнтэй эдэр бат хуулийн төслийн хамрах хүрээнд төрийн цэргийн бүх байгууллага орж байгаа талаар улсын хурлын гишүүн эс чин зөрөг хуульгаар олгогдсон жирэмсний болон амарцсны дараах нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг ажиллах хугацааны үндсэн цалин хөлснөөс тооцдог бөгөөд түүнээс хойш хүүхдээ 3 насаас хүртэл харах тохиолдолд хөдөлмөрийн улсын доод хэмжээгээр тооцож олгохыг ялгах 18 сарын цалин хөлстөд тэнцэх хэмжээний нэг удаагийн тэтгэмж олгох заалтыг төрийн хуультай нийцүүлэн ажилсан дэлгтэй дүүцүүлэх талаар улсын хурлын гишүүн эс Ганбаатар ахмад насны тухай хууль заасан насанд хүрээгүй байхдаа нас барсан тохиолдолд түнд оршуулгын зардал олгохгүй хуулийн хийдэл байгааг хэрхэн зохицуулах талаар цэргийн анги салбарт ажиллаж байгаа энгийн албан хаагчдын эргэцүү байдлын талаар тус тус асууж хариулт авлаа. Хуулийн төсөлтөй холбогдуулан гишүүд үг хүлээгүй бөгөөд цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 66.7% саналаар үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль төслийн хэлэлцэх талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.